Хааныгаа зогсооно гэж юу вэ? Шууд утамсчихгүй. Дайчээ хондоо 13 дугаар зуунаас ирлээ. Тэрэ сөүл хотлыг explore хийцгээе. Let's go. Аран 3 дугаар зуунаас ирлээ. Солонгос улсад тэгээд Үүнээс цааш юу илээ нөгөө үгэдэ үгүй хэлнэ шүү. Үүнээс цааш Газар үгүй. газар үгүй. Энд ч одоо ойрхон хамгийн ойрхон далайн хэрэг юм байна те. Энд чинь бүр онгоцны буудлаас айгүй ойрхон байна. Тийм ээ. Тийм ээ. 10 км явахгүй. Энэгээрээ тэгээд одоо шууд далайн гаралтай хоолнуудаа зараад те. Ер нь бол ингээд хүмүүс амрах гэж ирэхээр ингээд далайн хоолоо идээд өдөр нэг сашиглаад бид нэг гарч байгаа нэг ганц юу яагаад хөргөж идчихээд. Хөргөж идэх те. За. Айчид хоолндоо. Дайчээд хондоо. Төө юу гэдэг вэ нөгөө манай эдэ чи Камбожа мөн үү? Тэгээд идэв шүү. Хав могжаа. Кап могжа. Хам гэж хэлдэг байхгүй юу? Там. 근데 이거 내가 좀 틀려가지고 Там могжа. Пэгээр хам. Пам могжа. 밥 먹자. Шууд утамсчихгүй. Болох уу? 먼저 번지기부터 먹어봐도 되냐고. 뭐 하면은 진짜. 단백질 완전 좋죠. Тийм үү? Аа. 맛있어. 나와면 юу шиг байгаа. 나와 먹었어. Гэхдээ өдгөө хэлсэн чи ядчих яг Биш шүү дээ. хөдлөөд байх юм аа. Тэгэхээр яг өчиг автаа биш юм байна л та. 아무것도 잘해놨어. 네, 고맙습니다. Аа сонь гэлэн. 내 마음도 모르겠지. 너의 하루에 나란 없겠지. 또 추억조차 없겠지만. За. Инспайрото урагшаа. Тэр бид нар ерөөхдөө яг өрөөд өвгтэй болох хэрэгтэй мэн гээд тэгээд ямар ч байсан бүгдээрээ хүн бүрээс асуусан чинь ямар өрөө өвгтэй болох гэсэн чинь дайчд гэсэн бохоггүй. Монгол дайчд гээл те урагшаа мурагшаа гэ дайчд ураа мураа гээл. Ер нь хизээ нэх урагшаа ураа мураа гэдэг үсээ. Дээр үед бол мориндоо гэдэг үс мэстэй гээд. Тэгээд дайчд мориндоо гэж үг үссэн бохоггүй. А тэрэн дээр нь яг ахыхан тэр нөгөө нумсум хардаг үйлдэл штэ. Энд чинь миний нэг нугурлтын үзүүлбэр дээр байдаг юу гэхгүй юу? Тэгэнгүүт за хэдүүлээ тайст мориндоо явж хэдүүлээ гоё. Монголчууд бол харваачдын уурсаад тийм ээ. Хэдүүлээ бэлэг тэмдэг болгоод оруулаа гэдгсэн бүгдээрээ дэмжээ тэгэл явсан шүү дээ. Яг одоо саяны суусгсан машин байна шүү дээ. Яг ийм машин дээр сууж байгаад бид нар энэ өрөөг олчих тий. Оо наа ч гоё. За наа гусаа. Angels up in the clouds are jealous knowing we found something so out of the ordinary. You got me kissing the ground in the sanctuary. Одоо энэ Inspire зочд буудлын маркетинг хариуцсан менежер залуу урд хөтлөө явж байна. Тэгээд сайхан буудлынхаа эргэн тойронтой доторх entertainment, дотроо ямар үйл ажиллагаа явуулдаг бүх юмтайгаа сайхан танилцгаад явж байна. Let's go. Trendsetter, whoa, league of my own, it don't get better. No, read what I wrote, I'm a bestseller. Yeah, reach for my goals. Чак. Чакара. Чакара. High five. Яа. За Inspire хөтөлөө бид нар дуусгачаад Солонгосын Намсай таврыг үзнэ. Сөүлөр жоо аялнаа. За тэгээд аялал үргэлжилсээр. 1 2 3. Хэцүү байна. За энэ дээр үзье. Энэ нөгөө Азийн соёл энэ чинь миний бодлоор Японд үүдэг санагдаад их юм багт үзчих дүүлгэр дээр. Туулаа болон сарны домог гэдэг штэ. Ээж аав тийм ээ. Ээж аав охин 3 байдаг лөө, хүү 3 байдаг лөө. Одоо бас нэг сарыг харахаар тэн дотор бас нэг яг ингээд туулаа байгаа юм шиг нэг тийм дүрсүүдэг штэ. Ингээд сар харагдаж байна. За 3 гэр бүлийн 3 туулаа харагдаж байна. Тэнд нэг нь байна. Энд нөгөө 2 нь байж. Гэхдээ энэ одоо миний хар бол ээлжиг шиг харагдаад байна. Yeah, who is this? Luffy, the Pororo's friend. Is this Pororo? No, it's Luffy. It's another character. Luffy. Luffy. So which cartoon? It's a Pororo. No. Luffy. But what movie? They have their own show, I think. Oh, Luffy. Dorogemo. Harogemo. Huh? Yes, what I'm saying. Yeah, you confused me. But whose name?
what his name? Lupi. Lupi. За Pororoгийн Lupi юм биш үү? Угаасаа миний түрүү хэлсэн яг зүг байгаа байхгүй. Тэгсэн яг мань хүн жоохон толгой эргүүлчихлээ л дээ. Lupi-гийн юунууд байгаа юм байна. What animal is this? Can you ask it? I think it's look this chief. Okay. Beaver. Okay. Энэ нөгөө ягаав дээ нөгөө. Манайхны нөгөө нэг усны минч. Зүрээ зүг. За, thank you. 감사합니다. За, бид тэр Inspire зочд буудалдах одоо арга хэмжээ маань дуусаад одоо Сөүл хот руу хөдлөх гэж байна. Бүгдээрээ Сөүл хотыг explore хийцгээе. Let's go. За, бид тэр calling tour-ийн одоо ерөнхий офис дээр ирсэн байна. Тэгээ хойноогоо sign бидний хүрэлцэн ирнэгээд welcome to Korea гэдэг лав очиргээд бичсэн байна. Айгу хөөрхөө. Одоо энэ байдлын 3 давхар болон 8 давхар ингээд ашиг. 이렇게 하면서 그런 홍보를 미리 좀 빨리 хүмүүсэнд асуулт юм байна. Тэр асуултанд нь хариулаад ингээд бичээд байсан чинь. Бичсэн үү? 이렇게 딱 자. 잡아주세요. За баярлалаа. Бидний нөгөө шоунд орж яг юм хоол өгдөг гэсэн нөгөө физиклийн зураг авалтаар байж. За бид яг хааны ордны хажууд юм одоо үндэсний хувцас өмсдөх газар хурж ирээд байна. За тэгээд надад бол хааны өмсгөлийг одоо өмсгөлөө. За манай хамгаалагч энэ байна. За хатаа ороод ир. За ийм гой зөгцгоосон байна. За Монгол гутлаа өмссөн чи доор нь ерөөсө гачин сайхан зөгч ийн гэж ерөөсө. Тэмүүжингийн пүүз хүртэл зөгөөд байгаа зү. Тэ? Хар хүчтэй. Тэ. За манай хосоогийн хувцас их гой зөгсөн байна. Гой харагдчих байна. Хэлээ хосоо ороод. Янз харагдчих. За ингээд манай түчмэгд за хамгаалагч хатантайгаа ингээд ордон руу орё доо. Явцгаая. За Солонгосын алдартай хааны өргөөлөө бид нар орох гэж байна. Гайгүй юм шүү те. Тийм ээ. Айгуу хуу. Хаалт юм шүү дээ. Тийм хаа. Хааныгаа зогсооно гэж юу аах вэ? Хааны явдаг хэсэг нь энэ арай өндөр хэсэг юм байна тий. Тий хаана яг энэ голынхаа өндөр хэсгээр ингээд завсраад За. явдаг. Баруун зүүн гартаад энэ чулуун хэсэг байгаа. Энэ хэсгүүдээр ингээд түшээдүүд нь зогсоод. За. Тэгээ тэр өөдөөс харагдаж байгаа ордон болохоор яг үндсэн гол ордон. Энд болохоор хаан яг ажиллаа хийдэг байсан. За. Хурал зөвлөгөө, номоо уншин, Эндээ тийм ээ? хуралдаанаа хийн. Энэ хоёр талаар нь одоо ёслол болох юм бол хоёр талаар ингээд занжин баатрууд нэг. За. Яг энэ гол үндсэн ордон болохоор юм аа. Чусон буюу Солонгосын эртний улсын төв нийслэл хот байхгүй. Тэгээд энийгээ Кёмбукгүн гэд нэрлэлчихсэн. Тэгээд энэ хааны тухайн үеэс одоо 1373 оноос эхлээд 1895 он хүртэл энэ гой зураг. Тийм ээ. Энэ гой зураг. Одоо та Энэ гой зургийн спот байна да. хүүхдүүдтэй ирэх юм бол нэгээрээ ингээд хүүхдүүд болдоо Тийм ээ. наараад ингээд 네 눈앞에 왔잖아 내가 여기 있잖아 너의 입술로 말을 해줘 say yes 나도 모르게 너에게 가고 있나 봐 부는 바람에 내 맘 전할래 Love is true 간지럽게만 느껴지던 눈빛이 이제는 익숙하단 듯이 За бид нар яг Намсан цамхын өмнө ирсэн байна. За Намсан цамхаг бол миний сонссноор бол залуучдын болцдог газар. За ийшээ бас хайкинг хийдэм байна. Дээрээс нь яг энэ кабел караар дээшгээ явчихдсан байна. Тэгээд Сөүлийн хамгийн өндөр байшин 123 давхраас өмнө бол хүмүүсийн болцдог газар энэ байсан байхад. Тэгээ одоо ийшээ гарч үзье. Манай Монголын бол зайсан толгой юм байна. За дэше гараад ирлээ. Өнөөдөр чи харин бороо орж исэн чинь бороо зогсоод агаар айгуугаа чиглэг. За угаасаа чигтэй газар дөө. Тэгээд хит халуун биш. Дээл өмсгөл бол төгс зогссон. За одоо нөгөө хааны ордон маань тэр уулын доор байна уу те? тий одоо хоёул ингээ харах юм бол тэр энэ камер юу дэлгэц харагдаж байна уу? Тий. Тэр Том дэлгэц дэлгэц. жоохон шиг дотоо тэр байгаад. Тийм байна. Гэрэл анивчаад байгаа өндөр хар барилгаа. За. За яг тэрний тэрний жоохон хаах харах нэг хөхтэй Тий. ийм цагаан юутай байна. Тий. Тэр болохоор хөх ордон багхгүй. Хөх ордон. Ерхийлэгч ордон гэсэн. Аа, Тэгээ нөгөө за. ерхийлэгч арын уул чинь тэр хөх ордны яг наадал дээр нь хааны ордон баг яг За. Одоо
одоо парламентын ордон эдний парламентын ордон хаах нь үгүй юм. Парламентын ордон болохоор энэ хам өрнөөсөө зүүн уршаа. Бид нар хам өрнийг хойдолтой. Хойдолтой гоё те нөгөө талтай юм те. Хаа ишиг эсрэг тал руу явна гэсэн. Яг энэ хэсэг маань төвлөрсөн яг сөвлийн төв дүүрэг гэж төв явдаг. дүүрэг. Тэнгүү буюу төв дүүрэг. Тэгээд Мёндонгийн худалдааны төв байдаг. Тий. Тэр бидний ирсэн одоо төв хаан хааны ордонтой тэр хэсэг маань ишиг. Манай Монголын Монгол таван гэж бид нэр яриад байдаг. За. Тийм баригдаж байгаа нэг шинэ барилгатай хэсэг энэ төр цаана байгаа. Доошоо ишиг уршаа. Монгол таван уу? Ханнам Дун. Монголчууд дүүрнө үү? Монгол таванд Монгол үйлчлэгээний газрууд байгаа монголчууд гэсэн за, доо. Монголч ирсэн хүмүүс маань тийшээ бас ингэ очиж үзсэн. Тийм үү. За. Хэд жилийн өмнө ирлээ? 18. 18 жилийн өмнө ирсэн байна. 18 жил одоо бараг эн чинь 8 жил үү? Тэ? Тэр чинь. Бараг л тий. 18 онд ирсэн хэрэг ч одоо 8 жил. Хүнээр Чи бас 8 он ирсэн. 8 он юм уу? 18 жил болсон юм шүү дээ. Тэгвэл аргагүй юм. Тэр удаа амьдсан. Хэр Тэр удаа удаа ирсэн? Тий. амьдраагүй 2 сар л. 2 сар л Сургуулийн амралтаар. Буцаал тэгээд ичтэй утсан юм. За супер харагдаж байна. Mongolia, I would love to go Mongolia. Yeah, I would love to go. The horse riding and everything, I love it. The voice though. This is the costume for horse riding. Can you do the voice? What is that? The voice, the voice. The throat. You also. Can I record it? Okay, let's go one more. Okay, let's go. 해볼게요. 일요일 날. Oh, really?